Ийм эмнэлгийн хэрэг хүний тухай хуулийн шинжилсэн хариулт дэмжиж байгаа. Гэхдээ энэ хэдхэд асуудал байна. За энэ ийм тендерийн асуудал байна. Тендер зарладаг. Тэгээ тендер ийм хангалттай нийлүүлэх байгууллагууд ийм тендер аваад тэгэл дахиж хангалттай асуудал дээр жилийн эхэнд ч юм уу тэгэл бөөнд нь хөрөө аяждаг тэрвэрлэлтийн асуудал мó зарим юунууд төр. Нөгөө талаар тендер дээр чинь бас чанаргүй юмнууд их орж ирж байгаа. Би одоо жинхэнэ орнуудад чинь юунд клиникт ажиллаж байгаа хүний хувьд хэлэхэд энэ дэр нীলэ анхаарал одоо яахгүй асуудлууд байгаа. Нөгөө талаар энэ хуулинд эмийн чанар аюулгүй байдал, хангалт түгээлт, хадгалт, тэрвэрлэлтийн асуудлыг одоо нарийн тусгаж өгөхгүй бол бас болох асуудлууд байгаа. Ялангуяа нэг хөдөө сум багийн төвшөнд одоо аптекийн асуудал байгаа. Энийг хангахгүйгээр төсвийн нэмлэг төсвийг хичнээн чи нэмээд энийг цааш үйл ажиллагаа чиглэлийн баталж наривчд хэн хяналттай байх вэ? Жишээл мэрэгжлийн хяналтын алба уу? Аль эсвэл одоо ингээд агентлаг байгуулж байгаа. Тэрнээс одоо эрүүл мэнд яам уу? Эрүүл мэндийн газар уу энийг одоо хяналтын хийх газар. Энийг наривчлан тогтоож өгөхгүй бол мөн адилхан урдынхаа хэврээ бай. Ялангуяа тэр сум багийн эм хадгалах нөхцөлийг одоо эмийн хангалттай асуудлыг сайжруулад багийн эмчнэрийг одоо эм зарим одоо амплтай эм хадгалах хөргөштэй болох асуудлыг бас энэ тусгаж өгөхгүй бодит байдал дээр сум багийн төвшөнд эмнэлгийн ангаж чадны тусламж үйлчилгээ эмийн хангалттай асуудал тун баг муу байгаа. Энэ дээр анхаарах шаардлагатай байгааг хэлмээр байна. За нөгөө талаар зарим тендерлэр нэн шаардлагатай юмуд байгаа. Жишээлбэл өнгөрсөн жил бид одоо клиниктээр ажиллаж байсан. Гэтэл одоо унтуулгын булчин сулруулах бод зүйлийг өнгөрсөн жил бас дутагдaltaа заримдаа байхгүй болж төлөгийн нөхцөлд. Яасан бэ? Ирэхгүй байна. Тендерийн яасан? Эрүүл мэнд яамны харааны хүн авсан. Орж ирэхгүй байна гэх шиг одоо. Тийм учраас энэ дэр нэлээ анхаарахгүй болох гэсэн байгаа юм аа. За нөгөө талаар эмийн тендер дээр одоо Дэлхийн фармако кафегаар одоо батлагддаг юм их орж ирж байна. Энэ асуудлаар анхаарал одоо батлагаатай юмнуудыг оруулж ирэх нь бас чухал байгаа. Нөгөө талаар аймагуд дээр одоо шингэний үдүрүүд байгаа, төршин үдүр байна. Тиймээ байгууллах талын асуудал тавихгүй зарим одоо нэн шаардлагатай шингэн юмнууд байна. Энийг үйлдвэрлэх асуудлыг одоо бүсийн хэмжээнд чим аймгийн хэмжээнд шийдэх талаар одоо ямны хэмжээнд баримтж байгаа бодлого байна уу? Энэ талаар асуух гэсэн юм аа. Анхаарлаас нь баярлаа. За, хэн хариулах уу? 83 дугаар микрофон. За, баярлалаа асуултанд хариулъя. Тэгэхээр тендерийн асуудалтай холбоотой асуудал бид нэр чанарыг сайжруулах чиглэлээр 2017 оноос эхлээд Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэйгээр анхнал эхлүүлсэн энэ ерөнхий тендерийн асуудал нэгдсэн тендерийн асуудал руу анхаарал тавьж ажиллаж эхэлсэн. Өнийхөө үрдэнд бид нар өнөөгийн байдлаар нийтдээ 52 нэр төрлийн им 3 хэрэгслийг болоод энэ худалдаа авалтаар бол хийж тодорхой одоо тэр бүм төгрөг хүртэлх имийн үнийн хөнгөлтийг болоод үзүүлж байгаа. Цаашдаа бол энэ нэр төрлийг олшруулах хамрах хүрээг нэмэгдүүлэх асуудал маань бол хийгдэж явах юм аа. Хоёр дахь асуудалтаар энэ хүчилтөрөгчийн болон шингэний үйлдвэрийн асуудлуудыг барих асуудлыг ярьж байна. Тэгэхээр эмийн үйлдвэрүүдийн асуудлыг бол үндсэндээ бол хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудын орж ирж байгаа санал хэрэгцээний үнэлгээнд үнэлцэж зөвшөөрөл олгож баригдах асуудал яригдж байгаа. Харин хүчилтөрөгчийн асуудлыг бол бид нар 16 оноос эхлэн улс бүсүүдэд бүс аймагуудад барих ажлыг хийсэн. Одоо 4 газарт барьцсан. Энэ ирэх 4 жилийн хугацаанд үлдсэн аймагуудад барь дуусгах юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За, бэсийн гишүүн тодруулъя. За энэ эмийн хяналт шинжилгээний лаборатори түрүүн бас хин гişүү асуулаа. Урд нь эмийн лабораторийн одоо төв юу байсан шинжилгээний? Энийг дахиж байгуулах уу? Одоо мэрэгжлийн хяналтланд байх уу? Ийм том агентлаг байгуулчаад шинжилгээний лабораторигоо гэж юм байхгүй баха. Нөгөө талаар энэ шинжилгээний лабораторитой байвал одоо фармакокинетикийн шинжилгээ хийдэг тийм лаборатори байгуулах байх нь одоо
Улсын хэмжээнд одоо ямийн үйлдвэрүүд байна? Эний одоо шинжилгээний асуудал дээр ямар байр суурьтай байна тав? За, оюун тодорхойлох уу? 83 дугаар. За, баярлалаа. Тэгэхээр эмийн хэл шинжилгээний лаборатори одоо мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын харьяанд ажиллаж байгаа. За, энэ лаборатори бол манай энэ юм хэлтэй зохицуулалтын байгууллага үндсэн харьяалд орж үйл ажиллагаа явуулнаа. Тэгэхээр энэ дээр бид нэмийнхэн одоо бүтээх болон энэ фармакокинетик динамикийн бүх асуудлуудаар нь тодорхой шинжилгээг үе шаттайгаар нэмэгдүүлж хийж яваа гэсэн юм төлөв.